Санаа цагаан сарын мэнд хүргэе. 3 дахь бичлэг маань эхэлж байна. Өнөөдрийнхөө бичлэгээр та Монгол улсын хэд хэргэн бэ гэдэг талаар үзэх болно. За ингээд та Монгол улсын хэд хэргэн гэдгийг харахын тулд статистикийн нэгдсэн үндсэн сангийн 12 12 а энэ байна. Статистик файлын сан, газар зүйн мэдээллийн сан. А энэ сонирхолтой статистик. Хүн амын орон сууц 2000 Монгол улсын хүн амын тоо та та Монгол улсын хэд хэргэн бэ? Регистр эхэлж байна. Зурган кодоо бас оруулна. K T H N. За шалгацгаая. За болчих ш. А энэ зарим бас гацаад идэг. S K X 9 G C. За шалгацгаая. Энэ бас үлдсэнгүй. За тэгээд R E M P C. За. За. E S W B D. За шалгацгаая. Чи одоо юу болоод байна вэ? Ингэ гэж ярьсан юм уу? Сандгаа. Үгүй. Оо гараад ирлээ. Одоо болно шүү дээ. За ингээд өнөөдрийн байдлаар надтай ажил нэртэй 2899 иргэн байна. Би Монгол улсын 2 сая 696 566 дахь иргэн болсон байна. Та одоо орж шалгаж үзээрэй. Манай бичлэг танд таалагдсан бол лайк дараарай. Баярлалаа. Баяртай.